Шинжлэх ухааны академи утаа хөрсний бохирдлыг алсаас ажиглаад суугаагүй. Тодорхойлбол агаарын бохирдолтой тэмцэх гэр хорооллын өрхүүдийг цахилгаан ашиглан дулаанаар хангах судалгаануудыг туршиж үр дүн гарчихсан байна. Одоо зөвхөн хэрэгжүүлэх хэрэгтэй байгаа. Тус академийн эрдэмтэд Улаанбаатар хот юуны төрөнд 400 мегаваттын хүчин чадал бүхий цахилгаан станц ашиглалтанд оруулах ёстой. Үүний дараа эрчим хүчний сүлжээг сайжруулад өргөтгөл хийх судалгааг хөрөнгийн хамтаар гаргачихсан байна. Зүгээр энэ гэрийн дулаалгын иж бүрэн материал өнөөдөр ганцхан ширхгийг хийхэд борлуулалтын үнэ бол сая 300 мянга болоод байгаа. Тэгэхээр бид нар 100 мянган айлын гэрийг дулаалъя гэж бодвол энэ 130 тэрбум төгрөгөл болно. Тэгэхдээ гэрээ нормал хэвийн дулаалцсан, сайн дулаалцсан айлууд их зөндөө байгаа. Энэ бүхнийг асахад бол энд бол бас 100 орчим тэрбум төгрөгийн зардал гаргаад ямар нэг аргаар гэрийг дулаалах боломжтой. Иргэд яг юугаар хариуцах юм? Засгийн газраас ямар дэмжлэг үзүүлэх юм? Тэгээ ямар бүсэд нүүрсээ оргилох юм? Ямар бүсэд цахилгаан халаагаар хэрэглэх юм? Ямарт нь сайжруулах хэрэглэх юм бэ гэдэг энэ иж бүрдлээ энэ асуудлыг хараад хөрөн мөнгөө шийдэ. Ер нь гаднаас их усэр хай, дотоодын их усрээ бий болгоо ингээ 20 он гэхэд бол амлсан ясаар утаага 80-85-д буулгах ямар болцоо байна гэдэг харъя гэсэн ингээд ийм томоохон шийдэл ярьж байна. Гэр хорооллын айлбарт найдвартай цахилгааны их усүрийн үзүүрийг хүргэснээр дараа дулаан хадгалах аккумуляторыг суйрлуулна. За энэ нь шөнө нь дулаанаа түгээхээс гадна хоримтлуулаад өдөр нь цахилгааны хэрэгцээгүйгээр дулаанаар хангах аккумуляторыг судлаад туршилтанд оруулаад бэлэн болжээ. За энэ мэтчлэн шинжлэх ухааны академийн боловсруулсан төлөвлөгөөг хэрэгжүүлснээр 2 жилийн хугацаанд агаарын бохирдол мэдэгдэхүйц хэмжээгээр буурна. Тиймээс хэрэгтэй зүйлдээ хэрэгтэй хөрөнгийг нь шийдэх ёстой гэдэг байр суурийг илэрхийлсэн. Утааг арилгахын тулд утаа гаргадаг их усүрийг арилгах гэдэг санааг эрдэмтэд хэлж байна. За харин их хурлын зарим гишүүд үүний яг эсрэг бодолтой, илүү сайн шаталттай, илүү чанартай зуухыг ашиглах хэрэгтэй гэдэг байр суурийг илэрхийлж байлаа. Утаатайгаа яаж тэмцэх, утаагаа яаж дарах вэ гэдэг дээр бид нар бол тодорхой аргатай болцсон, тодорхой шийдэлтэй болцсон. Энийг яаж хэрэгжүүлэх вэ гэдэгт анхаармаар гамаа. Гэтэл бид нар өнөөдөр утаанаас яаж хамгаалах вэ? Утаанд довтлоод байдаг, бид нар ухраад хориглоод хамгаалаад байдаг. Утаагаа устгах асуудал ярьдаггүй. Ийм л очиод байна л д. Айл болохоор яндангийн тоог цөөлөх явдал одоо хамгийн чухал байна да. Хамгийн чухал байна. Гэр орноо сайхан дулаалах хэрэгтэй. Түүхийн нүрч таахгүй. Яндангийн тоог цөөлөх эрчим хүчээр болон бусад одоо техник технологиор одоо дулааныг хангах асуудал бол маш чухал байна. Тэгээ энийг ямар ч байсан бид нар бүгдээрээ Монгол улсад хэрэглэж байгаа бүхэл техник технологиудыг бас одоо үзэж харлаа. Тэгээ засгийн газрын хуралдаанаар бас бид нар ямар арга хэмжээ авах вэ? Цаашдаа утаатай хэрхэн яаж тэмцэх үү гэдэг талаар бас өнөөдрийн засгийн газрын хуралдаанаар тодорхой ярилцъя гэж ингэж одоо шийдсэн. Утаа гаргадаг бол ямар ч зуух агаарын бохирдлыг бууруулах зөв гарц биш. Үүнийг буруу гэдгийг өнөөдөр ард түмэн эрүүл мэндээр хохирч нотолцоход байгаа. Гэтэл өнөөдөр төр зуух судлалын төв хүртэл байгуулчихсан байдаг. За энэ төвөө сайтар судалгаа хийж зуух судлах ажлаа эрчимжүүлэх ёстойг сануулan шаардаж байна. Зуух түгээх, тараах, шахах ажлаасаа бид хизээ салах вэ?